хуулийн төслийг бол дэмжиж байгаа. Эрдэнэ хэлсэг шаардлага бол зайлшгүй гарч байгаа. За анхны автосамын тухай хуулийг батлаад 20 жил болсон байна. Энэ 20 жилийн хугацаанд бол нийгэм бүхэл өөрчлөгдсөн. Тийм учраас автосамын тухай хуулийг бол шинчилэн өөрчлөх шаардлагатай гэж ингээд үзэж байгаа. За өнгөрсөн их хурлын хугацаанд бас өргөн баригдсан байна. Тэг хэрэгцээг госорсон. Тийм учраас бололцоо гарвал энэ намрын чуулгаар энэ хуулийг батлахын зүйтэй болов гэсэн юм саналтай байгаа. За анхны автосамын хуулийг батлсан үед бол замыг ангилаад зарим замуудын одоо санхүүжилтийн асуудлыг бол бүрэн шийдсэн. Орон нутгийн зам, улсын чанартай зам, олон улсын чанартай зам гэж ангилаад орон нутгийн зам бол орон нутгад явж байгаа тээврийн хэрэгслийн орлогоос татвараас бүрдээд ингээ хөрөнгө их үсэр бол бүрэн шийдэгдсэн юм байна. Гэтэл улсын чанартай автосамын хөрөнгө их үсэр бол шийдэгдэвгүй. Энэ бол улсын төсвийн орлоготой хамааралтай. Төсвийн орлого нэмэгдсэн үед бол засварын хөрөнгө нэмэгдээд за орлого хомс үед бол тэр засвар улсын чанартай замын засвар арчлын хөрөнгө байхгүй замын чанар муудах явдал гарч байгаа. Тийм учраас миний асуух асуулт бол энэ удаа бол энэ хуулийн төсөл замыг 5 ангиллаар ангилахаар бас оруулж байгаа юм байна. Энийг дэмжиж байгаа. Цусгаа зориултын зам гэж замын төрөл бий болж байгаа юм байна. Нийслэл хотын зам гэсэн замын бас төрөл бий болж байгаа юм байна. Энийг бол дэмжиж байгаа. Гэхдээ улсын чанартай замын одоо санхүүжилтийн эх үүсвэрийг тодорхой болох шаардлагатай байна. Тухайлбал Монгол мал хөтөлбөрийн хүрээнд бол улсын төсвийн зарлагын 2% одоо мал аж ахуй зарцуулна гэж ингэ шийдсэн. За энэний адил одоо улсын чанартай замын хөрөнгө эх үүсвэрийг тодорхой болох шийдэл шаардлагатай байгаа юм байна л да. Тэгэхээр яг энэ хуулийн төсөл бол яг ямар үндслээр орж ирсэн? Энийг одоо шийдвэрлэх боломж байна уу гэж асуумаар байна. Баярлалаа. Гамбат цаад хариулъя. За барилгын гишүүний асуултанд хариулъя. За тэгэхээр энэ улсын чанартай автосамыг энэ санхүүжүүлэхдээ бол бид арилжааны зээл буюу өндөр хувийн хүүтэй улсын төсвөр санхүүжүүлэх боломж бол өнөөгийн манай эдийн засгийн нөхцөл байдалтай уялдаад бол боломжгүй байгаа. Тийм учраас бид бүхэн улсын эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдалтай уялдуулаад улсын төсөвт ямар нэгэн дарамт шахалт үзүүлэхгүйгээр энэ замуудыг барих нь үлдэгтэй байж байгаа. Тэгэхээр энэ замын энэ чанартай бол мэдээж яриг энэ төсөв хөрөнгө бол шууд холбоотой байгаа. Тийм учраас бид нэр энэ замын чанарыг сайжруулахын тулд энэ стандартуудаа сайжруулах, тэгээд захиалагчийн хяналтыг тогтолцоог сайн сайжруулах ийм асуудлыг бол энэ хуйланд бол тусглаа олсон байж байгаа. Батнаасан гишүүн асуулт тавья.